Манай улсад тусгай хамгаалалттай байгалийн үзэсгэлэнт газар олон бий. Онгон дагшнараа хадгалсан үлдэхийн тулд байгаль хамгаалагчид болон тухайн нутаг орны иргэд байнга хамгаалан ажиллаж амьдардаг. Тэгвэл эдгээр иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээг төргийн шуурхай хүргэх үүднээс 16 суманд иж бүрэн тоноглогдсон автомашин хүлээлгэ өглөө. Эдгээр автомашин отхон тэнгэр, зэд хангай, хангай нуруу зэрэг үзэсгэлэнт байгалийг хамгаалж байгаа иргэдэд тусламж үйлчилгээ хүргэх юм. Автомашиныг өнөөдөр байгаль орчин, аялал жуулчлалын сайд Сарангэрэл сумдын эрүүл мэндийн төвүүдэд хүлээлгэ өглөө. Монгол Улс болон холбооны бүгд найрамд Герман улсын хамт ажиллагааны хүрээнд байгаль орчны салбарт олон төсөл арга хэмжээг хэрэгжүүлж байгаа. За үүний нэг нь биологийн олон янз зүйлийг хамгаалах уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох төсөл юм. Энэ хүрээ нийтдээ 11 хамгаалтын захиргааны орчны бүсийн сумдын эрүүл мэндийн төвүүдэд бүрэн тоноглогдсон 16 автомашиныг өглөө. За тусгай хамгаалалтын газар нутгийн байгаль хамгаалагчдын эрүүл мэндийг хамгаалахаас гадна тухайн сумын иргэдэд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээ ойртох зэрэг олон талын ажил бодлого юм а. Нийтдээ 1200 нөхөрлөл бий бай хамгаалдаг. За үүнд одоо бас нэг 40-50 мянган хүн ажиллаж байдаг. Тэгэхээр энэ хүмүүс маань бол бас харьцангуй тийм аслагдсан газар нутагт ажиллаж амьдарч байдаг гэдэг утгаараа эмнэлгийн тусламж үйлчилгээг бол ойртуулах шаардлагатай. За тийм учраас л өнөөдөр хангай төв зүүн бүсийн 16 сумын өөрөөр хэлэх юм бол тусгай хамгаалалттай газар нутагт хамрагддаг сумдын эрүүл мэндийн байгууллагад бол иж бүрэн тоноглогдсон. За яралтай үед дотор нь анхан шатны тусламж үйлчилгээг үзүүлэх тэр боломжийг бүрдүүлсэн ийм одоо иж бүрэн цоошин тоноглогдсон машиныг өгч байгаа да баяртай байна. За ер нь цаашдаа бид тусгай хамгаалалттай газар нутгийн ард ирдрүүгээ чиглэсэн олон үйл ажиллагаануудыг явуулахыг төлөвлөж байгаа. Тухайлбал аль жуулчлалын үйлчлэгээ бүтээгдэхүүний чиглэлд ажиллахдаа сургалт зохион байгуулах, орлогыг нэмэгдүүлэх зэрэг олон арга хэмжээнүүдийг цаг нах хүрээнд одоо эхний хэлжинд өнөөдөр эрүүл мэндийн байгууллага ингээд тоноглогдсон автомашинаар бол хангаж байгаа юм аа. Тусгай хамгаалалттай газар нутгийн ойролцоо амьдарч байгаа иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг алдалгүй хүүднээс бүрэн тоноглогдсон автомашин гарт өглөө. Эдгээр хүмүүсийн амьдралд тус болно гэж бид үзэж байгаа юм аа. Нөгөө талаараа шууд биш ч дан байдлаар байгаль дэлхийг хамгаалахад үр дүнтэй ажил болно гэж бодож байна. Захаан аймгийн утхан Улайстай их болоод Булган аймгийн Дишиг, Архангай аймгийн Ихтэмэр, Өвөрхангай аймгийн Хар Орон, Хинтийн аймгийн Дадал Цэрэг, тусгай хамгаалалтай газар нутгийн орчны бүсийн 16 сумд эдгээр автомашинуудыг хуваарлан хөргүүлж байгаа юм аа. Манай сум болохоор ер нь газар нутгийн 85% бол дан уултай ян сардгууд байдаг. Тэгээд энэ машин бол туулах чадвар сайтай учраас манай аймгийн тусламж үйлс нь маш их тус юм. Нэмэр ханд боолд маш их баяртай хүлээж авч байна. Манай ерөөд мөндөө дээ. Буулаа мөндөөр хэрэгжилчтэй хүн дүр үүсдэг. Манай цагаан нурсан бол 1958 хүн амтай. Тэгээд бол дан тайган тай алсаас уудлах ирдэг. Тэгээд 30-аас 35 км газар бид нэр машинараа яваа цаашаага цаа мөрөөрөө тусламж үйлсгөө алдардаа үзүүлдэг ба. Төслийн 1-р шатны нийтдээ 11.5 сая евро, 2 болон 3 дугаар шатанд 27.5 сая еврогийн буцалтгүй тусламжийг олгожээ.